Сайн байцгаана уу? За, Туул эмч өнөөдөр маш гоё мэдээтэй байна. За, тэгээд хэд хэдэн гоё бэлэгтэй зүйлүүдийг дурдах болно. Тэгэхээр бичлэгээ дуустал нь үзээрэй. Миний удаан олон жил бодож бэлтгэсэн Wellness Cycle онлайн сургалтууд маань одоо албан ёсны вебсайттай болсон. За, drtuul.com гэсэн хаягтай болсон. За, мөн хаврын одоо сургалт маань үүгээр одоо албан ёсоор одоо нээгдэж байна. Тэгэхээр та бүхэн бүртгүүлэх одоо боломжтой болсон гэсэн үг. За, сүүлийн хэдэн сарын турш одоо веб developer-тойгоо бид хоёр хамтдаа маш их сэтгэл зүрх гаргаад энэ вебсайтаа бүтээсэн байгаа. За, вебсайт дотор маань уламжлал анагаах ухаанд суурилсан сургалтууд маань бүгд нэг доор орсон байгаа. За, одоогоор улирлын дөрвөн сургалт, за нэмдэг нь эмэгтэйчүүдийн даавар тэнцвэржүүлэх сургалт багтсан байгаа. За, удалгүй сургалтууд ар араасаа нэмэгдээд явна. За, мөн онлайн зөвлөгөө буюу надаас одоо онлайнаар зөвлөгөө авах, хилээ шинжилүүлэх, одоо шээсээр оношлуулах, за асуумжаар оношлуулах, одоо анхан шатны үзлэгт орохыг хүсэх юм бол энэ онлайн зөвлөгөөнд хамрагдаарай. За, тэгээ энэ вебсайт бол таны бие, сэтгэл, амьдралын тэнцвэрийг дэмжих ийм гоё орон зай одоо бий болсон байгаа. За, мөн одоо хамгийн эхний нээгдэж байгаа энэ хаврын улиралд элэг төсөө хоргоужуулъя 7 хоногийн онлайн сургалтад маань уламжлал анагаах ухааны онолууд буюу маш энгийн байдлаар, сонирхолтой байдлаар та бүхэнд тайлбарлана. За, яагаад хаврын улирал элэг төсөө дэмжих ёстой талаар тий элэгний үүрэг юу юм, цөсний үүрэг юу юм, тэгээд энэ тэнцвэрүүд алдагдахаар ямар шинж тэмдэг зовиурууд илэрдэг талаар та бүхэнд тайлбарлаж өгнө. За, тэгээ нойр стрессийн холбоо, цөсийг угаах одоо эрүүл аргууд, за мөн өдөр тутам хэрэгжүүлэх дадлуудыг та бүхэнд зааж өгнө. За, энэ дадлуудад бол 7 хоногийн хоолны дэглэм маань багтаж байгаа жортойгоо. За, мөн йогийн хичээл, за цэгэн массаж, мөн ургамлын цайны аргууд багтсан байгаа. Тэгээ хэрвээ та энэ сургалтанд бүртгүүлэхийг хүсэж байгаа бол энэ 48 цагийн дотор бүртгүүлэх юм бол 20% хөнгөлөлттэй байгаа. Тэгээд вебсайтаа launch хийж байгаа тохиолдуулаад та бүхэндээ бэлэг барьж байгаа шүү. Тэгэхээр энэ 48 цагийн дотор та бүхэн бүртгүүлээд 20%-ийнхаа хөнгөлөлтийг эдлээрэй. За, мөн одоо энэ вебсайтаа нээгдсэнийг тохиолдуулаад дахиад нэг бэлэгтэй байгаа. За, энэ маань 5 хүнийг шалгаруулаад дөрвөн улирлын сургалтаас дурын нэг сургалтыг одоо аваад үнэгүй суралцах эрх олгоно. За, сургалтуудад маань хаврын улиралд элэг төсөө хоргоужуулъя, зуны улирал зүрх нарийн гэдсээ тэтгэе, за намрын улирал уушиг бүдүүн гэдсээ цэвэрлэе, дөрөвдөх нь өвлийн улирал бөөр давсгаа бөөцийлөе гэсэн дөрвөн төрлийн дөрвөн улирлын сургалт байгаа. За, хэрвээ энэ сугалаат одоо тэмцээнд оролцохыг хүсэх юм бол шаардлага нь маш амархан байгаа. Энэ маань энэ бичлэгийг share хийх, public тохиргоотой. За, хоёрдугаарт like дарах, коммент үлдээх, дурын коммент үлдээж болно. За, дөрөвдүгээрт Dr. Tuul Wellness Cycle Facebook page-ийг маань follow хийх. За, ердөө л ийм амархан шалгууртай. За, тэгээ шаардлага хангасан хүмүүс дотроосоо сугалаат байдлаар буюу random байдлаар 5 хүнийг шалгаруулна. Тэгэхээр хэн ч байж болно, та ч байж болно гэсэн үг. Хэрвээ та өөрийн биеэ жинхэнэ утгаар нь ингээд дэмжихийг хүсэх юм бол drtuul.com гэсэн энэ вебсайт руу орж сургалтуудын талаар дэлгэрэнгүй мэдээлэл аваарай. Тэгээд дээр нь та аль сургалтанд хамрагдахыг мэдэхгүй байгаа бол бид нар та бүхэнд зориулаад асуулга бэлдсэн байгаа. Тэгээд хэдхэн асуултанд хариулаад танд аль сургалт нь илүү тохиромжтой тэр асуулга маань танд хэлээд өгөх болно. Тэгээд та энэ аялалд надтай хамт байхад бэлэн үү? Тэгээд эрүүл амьдралын төлөө, өөрийнхөө төлөө ингээд алхам хийж байгаа та бүхэндээ маш их баярлалаа. Тэгээд үргэлж drtuul.com-тойгоо одоо хамт байгаарай. За, тэгээд энэ YouTube хуудастайгаа бас хамт байгаарай. Би үргэлжлүүлээд маш гоё гоё мэдээллүүдийг, за уламжлалт анагаах ухааны зөвлөгөөнүүдийг та бүхэндээ оруулах болно. Баярлалаа..